Сватар аймгийн хувьд бол өмнөх 50 жилийн хугацаанд бол иргэдээс гарч байгаа хогийг бол ямар ч ангилан ялгалттай байхгүйгээр одоо шууд хөрсөнд болж булчилдаг ийм процессор одоо явж исэн. Бусад бүх аймгуудын адил. За энэ маань бол одоо хорт хий ялгарх, цалихнд хийсэх, байгалийн үзэгдлээр шатах гэдэг ингээд иргэдэд хорттой ийм процесс явагддаг. Азийн хөгжлийн банкны аймгуудын хатуу хөгжлийн менежментийг сайжруулах төсөл дөрвөн аймаг шалгарсан Сватар аймаг бол нэг аймагаар нь шалгарч үйл ажиллагаа явуулах боломж олцсон. За баруун хортын хувьд бол жилдээ 36-аас 40 мянган тонн хог ялгардаг. За энэний бол 30 орчим хувийн бол дахин ангилах боломжтой, дахин ашиглах боломжтой давхар одоо хог гардаг гэж үздэг. За энийг бол төслийн хүрээнд бол ялгаж авч эцсийн бүтээгдэхүүн болохоор зорж ажиллаж байгаа. За энэ төслийн хүрээнд бас давхар бүтээгдэхүүнийг дахин боловсруулах чиглэлийн төслүүдийг сонгон шалгаруулсан. За энэ дөр бол дөрвөн төсөл шалгарсан. Одоо хуванцар сав, прэслэх, бутлах ийм төсөл хаягдл шилийг бас дахин боловсруулах худалдаж авах ийм төсөл шалгаруулсан. Цаасан ярцгийг түлш болгох ийм бас төсөл. За энэ бол манай бас нэг хуванцар савыг хайлуулж эцсийн бүтээгдэхүүн болгох энэ төсөлтэй дөрвөлөө уялдаж тогтчлын байгууллагатай дөрвөлөө нэг дор одоо энэ хогёгдлыг бууруулах чиглэлээр бол хамтарч ажиллахаар энэ төслүүд манай одоо ингээд явж байна. Орж ирж байгаа төслийн хүрээнд орон нутг маань дэмжиэд энэ төсөлд ингээ хамрагцаа. Дахин боловсруулж машин аваад, контейнер аваад тэгээд ингээд бутлаад одоо шилний үйлдвэрийн газар ингээд өөх зорилготойгоор ингээд явж байна. Яг тус хөтөлбөрийн хүрээнд бас 3 давхар хүлэн авах цэг бас өгсөн байгаа. Цаас, гялгарууд, шил хуванцруудаа бас тус цэгээрээ дамжуулж татан төвлөрүүлэх, цаашлаад бүтээгдэхүүн гаргах, нийтлэг хэрэглэгдэх хашааны шон таран шинийг таг сөөдрөвч гэх мэтлэн их олон төрлийн бүтээгдэхүүн их боломж бүрдж байгаа гэдэг хүмүүс баяртай байна. Энэ өрөөнд 2 дугаар цагийн ландфил буюу 53,000 м3 багтаамжтай цагийн ландфил ашиглалтанд орсон. Бидний дотор нь байж байгаа энэ төв бол үндсэндээ давхар хог ялгаад үлдсэн одоо ангилагдсан шууд хаягт хогийг бол 4-5 дахин багасгаж прэслэх зарчмаар ландфил дээр аваачиж зорилготой цех байгаа. 4-5 жилийн хугацаанд бол ямар ч юм манай энэ хог маань бол ил зат хасагдахгүй юм хяналттай ландфилд одоо буушлагдах нэ гэсэн төвшил гарч байгаа. Зөвхөн 1-2 аймаг биш, цаашдаа энэ одоо сайн жишээгүүл Монгол улсын одоо хэмжээгээр бүх аймаг за цаашлаад томоохон сумдын хэмжээ ч гэсэн хэрэгжүүлэхэд бол ийм одоо бас үр өгөөчтэй төсөл болсон байна гэх юм.